бичмэр санагдал бичсэн гэдэг. Би нүгний асуултнасаа амар сайн зүрх явцсан шүү дээ. Байгаль төрөө сургууль байгаагүй. Бацсан ойсон байсан юм уу? Банзаа норгоод байсан юм уу хоёр? Энэ кино ч надад их таагүй шүү дээ. Аа, урлагийн буян да. За нэг сайхан халаач. Одоо л сэтгэлээ нээндээ. Зохиолын хувьд бол бас харьцангуй цоогн дүртэй ч гэсэн бодсон л та одоо нэр өгөхөөс нь ахвал одоо чойжил гэж одоо юуны нэрийн жишээлбэл тамийн эзний нэр үүдэг одоо тамийн бурхан гэх юм уу те эрэлг номоо гэж тэгээд дандан чойжаг тэндээс үүсэлтэй одоо нэрийг нь олдог юм уу. За хоёр охиныгоо бол мэдээж ойлгогдож байгаа бох те гэтээ үний гоо үзэсгэлэн үүл шиг хэйлэн гэдэг нь болохоор усны мяралцааг одоо хилдэг бас тийм сайхан юм уу гэдэг. Тэгээ үүлэн хэлэн гэдэг ихчдүү хоёр төр гэдэг ч юм уу. Хангал гэдэг маань бас өөрөө учиртай. 10 хангал гэж ярддаг. Хангал залуу нас гэж ярддаг. Бас л юм догшин сахиуснуудын цогц нэр үеж байгаа. А эндээс ганц нэр бол зүгээр л ягаад ч юм ороод ирсэн. Тэр бол Зилэм гэдэг. Энэ бол нөгөө Чингис хааны маань баатарын нэр шүү дээ. Нэг ба 9 өрлөгийн нэг. Би ер нь их хэцүү зураг авалтна. Амлагдсан шүү дээ яг хаа. Ядчихад яг нэг эдэр хүүтэнд эренчин лөмбөд зураг авалттай байсан. Дээрээс нас яг тэр мөсөн дээр зураг авалттай байсан. Тэгээд би шөнийн 4 цагт карбюратор гэдэг үлээ. Вентилятор. Вентилятораар надад уцсан лээ л гээд. Хаглаа! Зам харагдахгүй байна. Ойхгүй яваарай. Нөгөө газар ирэх хүнд байх ёстой. Сүргэл автал хоёлаа. Бас хүндийн нүд хорлтой л тоо. Бас хүнд мейкаптай нөгөө хоёр нүдээ ингээд бүтэн ингээд даруулж мейкап хийлгсэн. Тэгээд тэр ингээд баг би 20 цаг баха тий. Яг ингээд хөтлүүлж явж ингээд машин чинь л удаж ингээд суулгаж муу байгаа. Тэгж явж байгаа тас. Чанга бас их юм бодогд юм биш. Юм аливаа юм давтагддаг циклтэй гэдэг. Магадгүй дэлгэр баяр найруулагчтай ажиллах тойрог нь болсон байсан баг. За тэгээд тоглосон дүр манч гисэн үйл эдэлж тэ. Өөрсдийнхөө хүүхдэд тохиолдсон хар бараа явдлын араас нэхэж яваа. Тэ? Тойрог үүсгэж яваа юм аав юм. Дүр байсан. Чойжлийн тэр сэтгэл зүй ялтын сэтгэл зүйтэй нэг шугам дээр давтсан учраас тий сэтгэл хөдлөсөн учраас тоглож болох үуч санагдсан учраас ажиллаж болох үуч санагдсан учраас л тоглохоор шийдсэн. Тэр чинь за мэдээж дүрэхийн шугам тоглолтууд тэр олон залгаа сценүүд нэг өдөр энэ тэндээсээ зогтсон байгаа. Тэрийг хатгалж бодолж тоглох тий давхар нөгөө нэг нь яг кино группийн маань хамт олны одоо хаана байрлах уу юу зурган дээр хэрэгтэй болох уу гэх бүтэн зохион байгуулалт хийсэн учраас тэгээ ер нь л цаашдаа дахиж энэ хоёрыг бол хамтдан л хийхгүй гэдгээр амар сойлгосон. Чи их юм ундаг байсан. Тэ. Одоо тэгээ ард гарц зүгээр яриаг сууж ш чи. Харин тулчлаг баг. Нэг хэцүү тал нь гэх юм бол одоо яг балетийн урлаг, кино урлагтай ингээд харьцуулангууд одоо миний хувьд бол нэг сэтгэл зүй, нэг тийм одоо эмоц үүдэр ч тий. Тэрийг би ингээд бэлтгэлийн үе дээр ингээд бэлтэж одоо өөртөө ингээд суулж суулжаад яг нэг тайзан дээр гаргадаг байхгүй юу? Тийм байж агаад тэнгууд одоо нөгөө камерны өмнө болонгууд бүр нэг эмоцо 9 шидээр нь айгүй олон удаа одоо давтах хэрэгтэй болчиход ирэнгүүт тэр нь анх надад аюу тийм хүндрэлтэй санагдчихсан. Битэрд бол сэтгэл маш дундуур байсан. Тэгээд ягаад гэвэл ягаад ийм хоёр гоё залуу ийм хоёр охин партнерлуулж тоглуулж байгаа бидний дэс продюсеруудын багтаа үнэхээр гайхсан. Тэгээд яг хоо энэ хоёрыг бол маш их юм сурч авсан байх л гэж бодож байна шүү дээ. Одоо яалаа гэж тэгээд. Дандаа байсан шүү. Одоо яалаа гэж тэгээд. Хоёр сайхан үзэгсэнтэй хоёр дүүтэйгээ хамтарч тоглосон. За тэгээд дээрэснээс ялтахтайгаа бас анх удаа партнерлуулж тоглож үзлээ.
гой баг хамт олон байлаа. Дэг ахтайгаа бас анхудаа ажиллаж үзлээ. Гой баг бүрэлдэхүүн. Дээрэс нь түрүүн ялтах хэлсэн шүү дээ. Айгүй гой зохиол байсан. Тэгээд энэ зохиол бол энэ байгаа яг энэ жүжигчдик бол амар их татсан баг гэж би өөдөө бодож байгаа. А чи юу гэж бодож байгааг би мэдэхгүй гэсэн. Өөрөө төрлөө хичлээ шүү. Харин нүртэй ирж байгаа хамаг юм ярьж байгаа. Би өмнө хичлээд хичдэж шүү дээ. Натур дээр цуг байгаа ч гэсэн тэр нөр л оройл яг нэг зургийн ард дээрээс л яг нэг үнцэн царинууд л орж ирж байгаа. Тэрнээс шиг зург авалтын талбай дээр л яг л дөрвөн шугамтай нэг л хувцтайгаа тэгэл яг тэр төрхөр нь л илүү дотн бууж байна. Яг ингээ харсан чи бас гайгүй хөхтүүд шүү дээ. Одоо үзчихсэн маань бас эгөө хөрх хөхтүүд шүү дээ. Үзчихсэн маань бас яг одоо яг энэ харагдаж байгаа шиг энэ хоёр маань ийм хүмүүс биш шүү. Тэгээд амьдрал дээрээ яг манайстайгаа яг адилхан ийм жинхэнэ хүмүүс шүү. Мужик гэдэг би мужик шүү манай хоёр дүү. Нилээ тусалж тэнцээ дээл гэсэн байл гэсэн юм бол байгаагүй. Батлаа үний нилээч. Тэгэд даарч ийн хурж ийн үгээл алтан шага ах чи асуувал тэгэл хөлөнд даарч ийн өмнө дөө халдаг боловч ах уу гэл хоёр удаач халдаг боловч надад өгсөн. Зургийн баг маань ер нь ихэнх нь 70-80% нас нь ирчүүд байсан. Тэгээ маш цөөх охтуудтай. Тийм байсан болохоор нөгөө нэг ер нь бүхэл ирчүүд маань би ч юм бүр ингээд нэг гутлынх нь гаднах юу гэдэг лээ тэрийг. Тэгтээ. Тэр мэрийн хүртэл авч өмсч юм өмсөөд ерөөсөө огт нөө дааруулаагүй зураач нар маань ингээл дээлээ найруулагч маань хүртэл дээлээ тайлж өгөөл доор нь дивсэж мивсээд ингээд энэ нэтийн хачинд бол ерөөсөө тийм бол нэг хүүтэн бол мэдрээгүйсэн. Чи бас гэдэг дээл гэсэн мэрлэлсэн гэхгүй бол энэ ч бас буруу яриа болчих магадгүй шүү. Юас гэж та хоёрыг бид нэр халамжилж байна. Бид хоёр хоёул их нэр хөтөө юм шүү. Өөр юм шүү. Бид өөр юм шүү. Ой, утгаараа чи юу халамжилсан? Чи юу халуун боловч яриад байгаа чи? Энэ надад ч гэсэн халуун боловч гэсэн. Бид хоёр хоёул их нэр хөтөө юм шүү. Гэтэ амтэр. Нэг дүр байсан. Тэр дүр бол байгаль гэж ойлгосон. Хүтэн гоо зөвслөнг бүтээе гэж анх толгойд орж ирсэн. Тэгээд тэрийг хаана хийх вэ гэхээр мэдээж мэс цастай юм газар хийх ёстой гэдэг үднээсээ шууд л хамгийн цэнгэг хөвсгөлдөө очиж зургийг авсан. Нэрний хувьд бол цоожил гэдэг нэртэй. Дүр эцэг хүн, ир хүн. Үндсэндээ хууль шүүх нь буруу шийдвэл өөрийнхөө аргаар гимтник хэсгэж байгаа юм л төр. Хамгийн гол нь чухам хэн нэг юм бэ гэдгийг үзэгчд киногаа бүтэн үзсний дараа ойлгох байхаа л гэж бодож байна. Миний хувьд болохоор дүрийн маань бас нэг аягүй сонин санагдсан зүйл байгаа. Тэр нь юу гэхээр нөө текстгүй хэрнээ гол зангилаа болоо яваадсан. Тэгээд зохиолын хувьд гэх юм бол ер нь хэр баргийн харж байгаагүй сонсож байгаагүй тийм гоё гоё одоо юу гэдэг юм бэ гоё гоё тийм уялдаа хаалбаа айгүй ихтэй хүнд дандаа нэг юм мессеж өгсөн. Тэгээ яг одоогийн байдлын энэ орчин цагийн үед айгүй их ер нь нөхдөдөд тохиолддог тийм хүнд сэтвийг хөндөөд тэгээ тэрийг маш гоё фантазлаад ингэж оруулж ирсэн кино болсон гэж бодож байна. Миний дүр болох үүлэнгийн дүр. За үүлэн бол хүчтэй, маш тийм хүчрэхэг сэтгэлийн хаттай ухаалаг эмэгтэй дүр байсан. Тэгээд хамгийн гол хэлмээр зүйл нь болохоор дүүдээ маш хайртай тийм сайхан эмэгтэй үний дүр байсан. Аа, миний дүр болохоор хангал гэсэн залуугийн дүр байсан. За тэгээд хангал гэсэн залуу нь болохоор маш цагаахан, итгэмтгий, найзтай маш үнэнч. За тэгээд ерөнхийдөө бол хүнд итгэснээсээ болж юунд хүрч байгаа вэ гэдгийг бас энэ кинонд бас сайн харуулах баг. Хамхуу шиг намраа явж идэг нэг юм өөрөнгө гэсэн толгоогүй залуучууд байдаг шүү те. Ерөнхийдөө тэрнийг бас илтгэх дүр юм болов уу гэж найруулагчтайгаа хамт ярилцчихээж бас чад ядан ажилласан хангал бол бас асуу ирэмгэн штий. Эдэр цасан болсон шүү. За, миний дүр бол Зэлэм гэж киноны гол дүр байгаа. А, Зэлэм болохоор ерөнхийдөө бол
А өнөөгийн яг нийгэмд байгаа нэг юм залуучуудын юм боёо буруу бодолтой тэгээд аминч зөвхөн амиа бодсон ашиг сонирхлын маш их зөрчилтэй тийм маш их шуналтай нэг тийм дүр. А энэ төвхөөс гэсэн юм бол байхгүй. Гэхдээ энэ үл яг бодит амьдрал дээр үнэхээр олон болж байгаа асуудал. Тэр эмзэглэл яг би ч өөрөө эцэг хүн. А бүтэрийн нас ч ойролцоо. Ер нь бол чойжлын дүрийг би бол өөрийгөө харж битсэн гэж ойлгож байна л да. Би хэрвээ дэлгэрөө иргэдэг хүн ийм нөхцөлд орсон бол яах вэ? Гэтгэл асуудлыг энд бол тавьсан дүр. Бус дөрүүд маань бол ингээд өөр өөрийнх нь зам өртөө орон сайхны дөрүүд баг. А яг чойжл бол манай ялтын бүтээсэн би өөрийгөө бичсэн юм дүр гэж хэлж болно. Сонин ингээд би чи ингээд бодсон энэ киног ямар жанрын болох вэ гэдгийг бодож байгаа шүү. Тэгэхэд жанр эвдмээр ингэж тоглож орж ирж ингээд хасан чадахгүй ингэж шилчрээ сууна гэдэг бол нэх олон жүжигчнээс би үзээгүй. Олон кинон дээрээс харж ахт. Тэгэхэр ямар хүчтэй тоглосон байна гэдэг нь бол мэдээж үзэгчт мань үзээд яг юм тоглолтыг харах байна. За мэдээж үнэ мэдрэмжээс л байна л да. Оо хавцалтай. Тэгэл энэ хайртай хүнээ хүмүүсэл алтхаас л хамгийн их байна. Аа мэдрэмж айдас бол тэгэл юунаас ч янз мөр хүмүүс бэлэр өсчлөө юм шиг хамгийн том айдас бол тэр л байна. Хайртай хүмүүсэл хавцах. Бүгд бол яг өөр өөрсдийнхөө айдасуудыг хэлэх байх тий. Аа миний хувьд бол сонгоноос их айдаг. Сонгон тий. Сонгоноос л хайдаг да. Тэгээд сая би шахаа шиг хариулах гэж сууж ирсэн. Юу юм тэгээд яг бүгд ингэж хариулж байгаа. Хамгийн ойлгомжтой айдаг зүйл. Энэ насны амьдрал аз жаргалгүй төгсөхөөс айдаг. Ямарч ингээд мэдрэмж авахгүй гой зүйл мэдрэхгүй энэ амьдралыг дуусгах нь гэхээс айдаг. Уусаа нэг тагцлаах. Ямар нэгэн тийм тагцлаас ирнэ байж гэн. За нөгөөдөл тэгтээ уусаа нөгөө хацгаас хоош тий тээ. Тэгэхээр одоо бас айдаг юм хэм бол хүн өөрөө өөрийгөө л одоо миний анзарч байгаа шүү. Хүн маш хурдан өөрийгөө алддаг юм шиг санагддаг. Тэгэхээр өөрөө өөрийгөө алдхаасаа ч юм уу те яг одоо байгаа энэ би гэдэг нь баран гэдэг өөрөө өөрийгөө алдхаас юм уу айдаг гэж магадгүй. Бид нарт айгүй гоё хайрыг өгдөг, айгүй гоё аз жаргалыг өгдөг. Тэгээд тэрийг бүгдийн буцаага авчирдаг. Энэ нь хагцал хамгийн хайдаг зүйл бол одоо ялч гоо эсвэл харуулгын зам гэж ярьдаг туулаал явж байна. Алдах, хайртай хүмүүсээ алдах тэр бол үнэхээр аимшигтай. Би ч бас өрөөгдүүдийнхээ хайртай хүн болоод алдагдсан нэг өдөр тэгэн гот энэ бол хүний мөнхийн өөрийнх нь сонин чанар юм л та. Харыг бид нэр харахын тулд цагаан байдаг болохоор харыг харж чаддаг. Тийм болохоор энэ аз жаргалыг бид нар мэдрэхин тулд нөгөө талд нь дандаа л юм хагцлал зовлон байдığım болов. Энэ хоёр талтай л байх юм байна шүү дээ. Энэс л айдаг. Гэхдээ бол дандаа л ирэх ёстой л үнэн юм да. Би бол хүний сэтг. Хүнээс л ажих хэрэгтэй. Хамгийн санаанд оромгүй үйлдэл гаргадаг оюун ухаанд бодгал бол хүн шүү дээ. Хүн. Тэгэхээр хүн өөрөө хамгийн аюултай амьтан гэж би боддог. Аратан бол над руу давтлах гээд байна уу? Эсвэл надаас хулжаад явж гэнэ үү гэдэг нь маш ойлгомжтой байдаг тийм үлдлэр харагддаг. Аратан инээж ирээд хизээч намайг хацдаг уу? Тэр бол хацах гэж чинь идэх гэж чинь гэдэг нь ойлгомжтой архирч дайрч ирдэг тийм. Хүн бол хизээч нэгэн төгө тэгж ирдэг үү? Тамийн тухай ярихын тулд бурхан чөтгөрийн тухай ойлголт эхлээд гарч ирэх болов. Тэнгэд бурханч сэтгэлд бие чөтгөр сэтгэлд биегээ данзаа арвж байгаа нь бас үгүй. Энэ үднээсээ там гэдэг бол хүний өөрийнх нь энэ амьдралаа хүн там болгочих жолно. Түнс бол би өөр газар үгсний хойно юм уу хойд төр байдаг өөр ертөнц гэж ойлгодгоо. Энэ амьдрал тохиолдож болох үүлийн үрийн эдлэх энэ бол өөрөө там.
А мөн бас цагаан буйнаа идэх энэ бол диважин гэж л ойлгодог. Тамиг хүн өөрөө өөртөө өөрөө бүтээдэг юм байна. А харин одоо аз жаргалаа олж харж чадахгүйгээр хүн өөрөө өөрийгөө шийтгээд энэ сэтгэл зүй дотроо тамлж байгаа тамлал хамгийн том ял хамгийн том шийтгэл хамгийн том одоо хамгийн хүнд хэцүү там байх. Тамийн тухай ойлголт гэвэл одоо хүн муу зүйл ингээд хийгээд тэгээд хүний байж болохгүй тийм хогийн үйлдэлүүд хийгээд муу юм хийсний дараа шийтгэл хүлээх гэж очих газрыг л там гэж биднэрт сургасан. Тийм ойлголттой явдаг. Эмээ маань амьдын там гэдэг үгийг надад бас хэлчихсэн. Энэ бол маш хатуу юм байдаг. Тэг ингээд сайн ингээд ургуулад ингээд бодоод байж хатвал мэдээж үзейгүй юмныг бол там гэж хэлэхгүй. Гэхдээ бодит амьдрал дээр бид нэр өөрсдөө магадгүй сайн зөвлөж бусдын хувьд там байж магадгүй тийм үст. Өөрөө өөрийнхөө нөгөө нэг сэтгэлийн амар амгалангаа олж чадаагүй зовж яваа амьдараа тэгж тарчилж байгаа хүмүүсийг л одоо яг тамд байгаа л гэж хэлэх байх л гэж би хувьдаа бодож байна л да. А төгшүүр гэдэг зүйл надад хэлвэл буугаад байна л да. Тэгэж төгшүүр бол хүн өөрөө хийсэн үйлдэлээс болж тохгүй байгаа тэр мэдрэмжүүд. А тэр мэдрэмж байнга давтагдаад урт хугацаанд ингээд бариад байх тусмал өөрт мэдэгдэж байгаа тэр яг тамийн тэр мэдээлэл хураадаг нь хүн өөрөө. А тэгэд мэдээж бол зөв гიშгэх тэг ингээд хаагур ямар мөрөөр явж байгаа юу бодож байгаа гэдгээс л энэ зүйл үүсдэг. Ер нь бол яг там нь бол яг амьдрал дээр байгаа зүйл нь яг тэр хүний төгшөрт байгаа мэдрэмж бол яг там. Ер нь там бол хүний сэтгэлд өөрт нь л байна. Хүн хэдий их тэ шунж тачаад нь тэр чинээгээрээ өөртөө тамыг бий болгож идэм байл гэж боддог. Хизээч бүтшгүй зүйлд тэ өөрийгөө одоо үрж зүтгэж байгаагаараа бас тамыг бий болгох юм болов уу гэж боддог. Тэгэхээр ер нь хүн байгаадаа сэтгэл хангалуун байх тий? А бас одоо өөрийгөө ахиулах гэж зүтгэх хичээх гэдэг бол өөр зүйл. Гэтэл хизээч чадахгүй мөртлөө тий? Бусдад атаархаж, бусдаас илүү болох гэж бусдыг одоо тий, бусдын урд гიშх гэж ингэж оролдож байгаа нь өөртөө л тамиг бий болгож байгаа маш том жишээ л гэж боддог. Ой, би нэг юм хэлж байгаа. Би сая яг энэ асуултыг сая ингэ хэдүүл ингэ хариулж байгааг нь сонсоод ингэ бодоодсэн чинь там чинь бол чойж л байгаа. Энэ Canon хац хөл дээр үү? Цохол дээр? Тэ? Яг тэр хүн бол одоо зүгээр яг бид нар яг тулгамдаж яагаагүй асуудал да гэх. Миний бодлоор бол тэр хүн бол чойжлол там доо. Тамийн амтан тамдаа жаргалтай гэж үгэдэг байлаа. Сой нэргишлээс холдож эзэн байгалийн иршээ дөрвөө. Урагша. Хаглаа миний гэрчийг хандсан уу? Өчтөр аимшигтай шуурхтай маш хүйтэн байсан. Манай найз санал. Муха зүт үү? Манай энд чинь өвлийн цагт бурхан эзүүн газар. Би юу санахгүй. Шүний шуурганаар бүх юм шинэ хэлчихсэн. Oh.
зоох хэрэггүй. Тэр холдож чадахгүй. За ингээд Торик киноны хамт олон байлаа. За тэгээд бидний хийсэн яриа та бүхэнд бас нэгийг бодогдуулж хоёрыг тунгаасан гэдэгт итгэлтэй байна. Ингээд Торик киног маань бүлээн авч үзээрэй. Баярлаа. Баярлаа. Ах, бид тэр бүхэн